Тэр энэ боловсруулсан газрын ерөнхий шинж чанарын хариуцлагад газар олголт болон газрыг зөвхөн гэрээгээр ашигладаг байхаар тусгажээ. Тэгвэл тухайн зохицуултыг хэрэгжүүлж хэснээр гадаадын иргэн гэрээгээр тухайн газрыг ашиглах боловч өөрийн эзэмшил авах боломжгүй болох. Монгол Улсын хурлаас 2020-2024 оны хэрэгцүү шинжилгээг хэрэгжүүлэх болгоомж зарласан. Энэ хүрээнд газрын шинжилгээний бодлогыг хэрэгжүүлэхээр болоод байгаа юм. Тодорхойлбол газрын бодлогыг шинжилгээр газрын нийгмийн сантай болж нийгмийн төлөвлөлттэй болох юм. Мөн тухайн зохицуулалт хийснээр зарим салбар яамлбар шатны засаг дарганаар иргэн хуулийн эрхийг газар олгодог байдлыг өөрчилж зөвхөн газрын харилцааны хэрэгслийн байгуулах тухайн асуудлыг хариуцсан байна. Газрыг ерөөсөө гэрээгээр Тэгм учраас нөгөө хоорондоо ингэж шилжүүлээд зараад нэг компаниар ягаад байсан энэ зүйл бол одоогийн шинэ хуулийн зөвшөөрлөөр байх болж өгч байна. Тэгэхээр хуучин бол газрыг өнгөчлөөд эзэмшээд ашигладаг байсан. Одоо тэр эзэмших нь бол ингэж хязгаар нөхцөлтөөр жишээл газар тариалангийн газрыг, барилга орон сууцны газрыг бол олоход явна. Бусдын нь бол ашиглах гэрээгээр зохицуулахаар ингэж болох гэсэн тоолж. Тийм учраас бол газраа гэдэг нь компани дамжуулаад нэг хөдөлгөөд байсан асуудал гэсэн бол аль болох одоо газрын нэгдсэн системээр үйлдэлд болоод энэ зохицуулалтаар хязгаарлаж хязгаарлаж өгсөн. Газар өмсөх газар нэг бол зөвхөн Монгол Улсын гэнэ л. Тэгэхээр юу энэ үндсэн хуулийн өөрчлөлтөөр төр нийтийн өмчөд гэнийг юм болж байна. Залт болж байна. Тийм үү? Тэгэхээр төр нийтийн өмчийн асуудлыг төр нь бол орон нутгийн өмчийн тухай хувьд гадаадын харил бүхий итгэл эзэмшиж ашиглахаар зарчилсан юм байна. Тэгэхээр газрын хуулиар бол бид төр эзэмшихийн бол эзэмшихийн очих болгочих. Зөвхөн гэрээгээр ашиглахаар гадаадын иргэнд оруулж байгаа. Тэгэхээр гадаадын харилцаатай итгэхэд бол зөвхөн гэрээгээр а газрыг ашиглах энэ зохицуулт юм зохицуулт юм тэрнээс эзэмших асуудал бол одоогийн шинэ байхгүй болчих. Ер нь бол яхан кадастрын хуулийг бид нэлээд одоо ингэ бүтгэлийн сайжруулдаа тэгэхээр мөн одоо орон зайн хэмжээний кадастрын зурглалыг хийдэг болсноор биднээ одоо давхар жишээлбэл одоо талбай эзэмших хэрэгтэй байгаа тэр үйл хөрөнгө дээр одоо биднээ үйл хөдлөх хөрөнгийн төрийн ногдлын их боломжийн хөдөлж байгаа газрын асуудал дээр ялгаа байна. Газар дээр бол одоо ингэ тодорхой тэр сүр үйлгээний гинцлээд ямар татвар ногдлж байгаа хөө гэж ингээд бүгдийн тодорхой тэгэхээр энэ нөгөө цахимдсан бүтэлд ороод ирэх нөгөө газрын хил хязгаар үүсчихсэн тодорхой болоод ирнэ. Аа ногдлох талбай хэмжээ тодорхой болоод ирнэ. Аа үндсэндээ бол энэ цахимдсан нэгдмэл одоо газрын энэ систем бүртгэлийн систем бий болсноор бид нэр газрыг одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах тэр татвар ногдлолтын одоо бүрэн хэмжээтэй нэг хэсэг нь төлөө нөгөө хэмжээ төлөхгүй байдаг ч юм уу гэж бодцойл тэр боломжийг одоо байх болох болгочих. Мөн иргэнд газар өмчлөх хуулийн үйлчлэлийн хугацааг 10 жилээр тавтаг байсан бол цаашид тусгуулийн үйлчлэлийн хугацаанд хязгаар тавтахгүй байх хандлыг засгийн газрын ажлын хэсэг улсын хурал гаргаад байна. Түүнчлэн тухайн байгууллага болон иргэнд газар олгохдоо жилийн ерөнхий төлөвлөгөөнд үндэслэн олгож улс орны зайлшгүй хэрэгцээ шаардлагыг харгалзан үзэж тухайн газрыг чөлөөлөх олонхийн санал үндэслэн шийдвэрлэх юм. Ташрам дуртай төлөвлөлийн газрыг дур мэдээ ашигласан тохиолдолд хуулийн хариуцлага хүлээх юм.